Улсын хурлын төрийн байгуулалтын мянган орооны хуралдаанаар ерөнхий сайд алтан уягийг огцруулах тухай улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн гишүүдээс тавьсан асуудлыг хэлцэж байна. Монгол Ардын намын дарга улсын хурлын гишүүн Инх Төвшингийн тайлбарласнаар ерөнхий сайд алтан уягт хариуцлага тооцож огцруулах болсон үндэслэл нь нэгдүгээрт үндсэн хууль зөрчиж, Дорнод Хөвсгөл аймгийн засаг даргаар үр гүйцэтгэж томилсон. Мөн Тагнуулын ерөнхий газрын дэд даргыг үндэслэлгүйгээр чөлөөлж өөр хүн томилсон. Хоёрдугаарт эдийн засгийн өсөлт саарсан, гуравдугаарт хөрөнгө оруулалт өмнөх жилийнхээс 60 орчим хувиар буурсан. Төрийн албыг төрлийн алба болгосон, Чингис бондын хүүний эрсдлээс болж өрөнд орж байгаа хэвлэл мэдээллийн эрх чөлөөнд халдсан Бурхан алдуу уул руу дад шахам хүн дагуулж явж 10 гаруй сая төгрөгийг зарлагдсан зэрэг үйлдэлүүд гэдгийг Монгол Ардын намын дарга Инх Төвшин уншиж танилцууллаа. Үндсүүлийн зэвсдэр орсон 3 асуудал байна да. Тэгэхээр үндсүүлийн 63-т бол аймгийн засаг даргыг дараагийн аймгийн засаг дарга томилогдол өмнөх засаг дарга өөрөө үүсгэх үндсүүл цагаан дээр хараад ирсэн байна. Энийг таавал энэ хууль мөрдөж ажиллах хүн бол та энийг маш тодорхой үндсүүлээр заахын тулд ажиллах. Та жишээ болж ажилласан гэж тайлбар хийгээд байна. Тийм учраас энэ та дахиад би хууль мөрдөж ажилласан гэж хэлж байгаа учраас энэ яг бүх үсгээр нэг тайлбар өгөөч. Тусгай чиглэлтэй хүчний байгууллагууд өдрийг сольсон асуудал хамгийн түрүүнд төрийн албаны тухай хуулийг зөрчин хуулиас давсан журам баталсан. Тэрийг тавсаад та тусалсан. Энэ зүйлүүд чинь бол яг үндсэн хууль дээр очоод үндсүүлийн шийдвэр гаргахаар хийж байгаа. Би юу гэж харж байгааг хулгай хийсэн хүн баримтаа цагтаа зочроо өө би таны юм хулгай хийсэн маа гэж боцоо асуултын цагтаа хариулъя. Энэ шүү дээ. Одоо энэ сэтгүүлч бүгдээр нэг үгүй юм яриад. Хөвсгөл аймаг бол Цэрэн жавлын засаг даргатай 4 жил явсан. Өчнө хууль зөрчсөн. Өчнө газрын маргаанд нэгдсэн. Өчнө юм хөвчиж явсан. Тэгээд нэг аймагт нэг хүний ноён болгочмоор. Хоёрдугаар танаа намынхан бол хурдан хийгээд гамбууд гэдэг хүнийг засаг даргаар нэг дэвшүүлж гаргаж ирсэн. Тэр гамбуудыг тавья гэсэн чинь авилгалтай тэнцэх газраас наад хүн чинь өөрөө Хөвсгөл аймагт болсон ноос ноолуурын үйлдвэрийн 2 тэрбум төгрөгтэй шалгагдаж байгаа хүнээ гэдэг бичгийг надад өгсөн. Тийм учраас би тавих боломжгүй болсон. Би тийм учраас би хүнийг чи буцаасан. Хуучин хүнийг чи бол айлах боломжгүй. Таны яасан хууль мөрддгийг. Би одоо хууль мөрддөг. Танай бичэн шоуч аюулгүй наадмын дуулж явсан санамд юу болохоор танарыг мондош бүлэгдэг юу болохоор бүхий наач юу. Энэ асуудлыг хилцэх үеэр намаараа далцсан зүйдээ ярих гээд тулгайгаа ярих гихч болж худалчтай хүрч зарим үед гэмт хэрэгтнэрээ нэгээ дуудалцж байлаа. Ерөнхий сайд алтан уягч өөрийн зүгээс дээрх үндслүүдийг өгөөсгөж байгаа юм аа. Вечером фильм осуждали главному тавчилсан шүү дээ. Миний өмнөөс засгийн газрын хууль биш ерөнхий сайд хариулж байгаагүй шүү дээ. Баярлалаа сайд. Энэ ч юу болоод байгаа юм. Засгийн газрын ерөнхий сайд асуултанд хариулт та. Одоо энэ гэдэг ерөнхий сайдын огцруулах асуудал ярьж байгаа болохоос биш. Танхимын огцруулах асуудал яриагүй шүү дээ. Энэ тодорхой нэг баггүй. Угаасаа танхим хариулж авах бүх хүн засаг сайдын яаж хурдан юм жижиг засаг сайд. Гэхдээ ерөнхий сайдын орчин асуудал гэдэг чинь засгийн газрын танхим цаашаа ажиллахгүй гэдэг асуудал шүү дээ. Энд дээр битгий юм худлаа макстай жүжиг хариулт та. Тийм учраас хариулаад ерөнхий сайд огцруулсан засгийн газар огцрол гэсэн үг шүү дээ. За тийм учраас бид нар хариулна. Та хариулж авахгүй гэдэг. За хоорондоо битгий хэлчих. Та хариултаа хэлсэн үү? За одоо хэлчих чинь. Миний нэг минут багтаад байдаг шүү. Одоо хэлэх юм уу та намаагүй хэлэхэд загнаад юм уу ч та. Биш би бахад авъя гэж. Намайг загнараа. Юу энэ бол шүний асуултанд хариулаад төрийн жинхэнэ албан хаагч төрийн албаны тухай хуулийн дээр 21-2 гэдэг зүйл байдаг юм аа. Энийг бол бид нар их хурлын гишүүд асуугаад бид нар бол хариулж ирсэн. Яг 21-2 дээр төрийн жинхэнэ албан хаагчийн албан үүргийн төр орлон гүйцэтгэх журмыг засгийн газар тогтооно гэдэг засгийн газар өөрөө журмаа гаргацсан байдаг. Гэвч ямар нөхцөл байдал үүссэн гэхээр төрийн нарийнууд нь багхгүй өөрчлөгдсөн. Яамтын шинэ бүтэц байгуулагдсан учраас
нөгөө хамгийн ойр ажиллагчдаа нэг жилээр дараа нь томилдог. Ийм нөхцөл байдал бид нар энэ төв олон бүсч журамдаа өөрсдөө оруулахаас өөр аргагүй болоод 4-1, 4-3-1, 4-3-2 гэх заалтууд өөрчлөлт оруулсан юм аа. Тэгээ энийг бол их хурл дээр зөндөө солиотой гишүүн нэггүй гишүүний асуусан асуудлуудад бол хангалттай тайлбарласан. Гэтэл дахиад засгийн газар огцрох энэ асуудал дээр энэ өөрөө 6 үндэсний нэг нь болоод ороод ирж байгаа тохиолдолд бид нар өнгөрсөн засгийн газрын хагас үүдний хурлаар би өөрөө асууж оруулаад энийг хуулийн дагуу тайлбарлаад ерөөсөө болохгүй байгаа юм чинь энэ журамдаа засгийн газар төлөвлөлтөөр тогтоодороо өөрчлөлт оруулдаг. Засгийн газар дахиад тогтоодороо оршин өөрчлөлтийг санагдсан байна. Яг сквадрын хатад гишүүн. Бакет гишүүн сайхан би одоо яг нэг тодруулаад байна. За тэгэхээр биш үү? Сайхан билег сайн юм биш үү? Энэ чинь үндсэн хуулийн зэцээр явж исэн байхгүй. Яг энэ сууд асуулт үндсэн хуулийн зэцээр явж исэн чинь бас муухай юм байна. Та нар сая ям баригийнхаа хуралдаанаар 62 дугаар тэрийг хуучныгаа ингээд хүчингөө болгочихлоо. Хуучныгаа хүчингөө болгочих. Тэгэхээр хуучныгаа хүчингөө болгочих. Юу хаалт гэсэн хадагдсан хормсон адуу юуны үр дагаврыг одоо яаж тооцох вэ? Энэ одоо түр орносоо бүжиг болсон. Түр орн дараа нь түр партийн партиуд гэж асуудал. Зэвсэг гаргачнаа гэж танаас гэсэн мэдээлэл яасан авсан байсан бэ? Зэвсэг явж байгаа асуудлаа. Энэ асуудлаа зэвсэг явж байгаа асуудлаа гэсэн. Бакетага энэ асуудлыг хариулж байна. Энэ чинь ямар ч хууль ярихгүй устгар яриад биш үү? Хариулъя. Яг тэр энэ асуудлыг Монгол Ардын намын хэлцээний дарга хуулийн зөвлөлт хоёрын энэ асуудлыг цэцэг тавьсан. Одоо араас нь дахиад залгаад Монгол Ардын намаас нэр дэвшигч тэр урбаны компаниг гэж ингэж хэлж байна. 500 гэдэг хүн тавьсан. Дээрээс нь Болбоотор гэдэг үндсэн хуулийн цэцгийн гүн бэлэг гэдэг хүн энэ асуудлуудыг тавиад яваад байгаа маа. Тэгээ энэ тавилтыг нь та яг энэ дээр одоо ингээд бүр яг ингээд бүхэн яг нэгсэн бинжин уран болоод дүндээ жанцсан гişүү өөрөө нэг ингээд тавиад яваад байна. Энэ үндсэн хуулийн цэцэг асуудал тавьж байгаа ч ууц бишээ. Сонин хэрэг интернет бүхнүүдээ байна. Би ямар хүмүүс тавьсныг сайн хэлж штэ. Одоо ямар хүмүүс нэгсэн гişүү. 4 цаг гаруй төрийн байгуулалтын мянган орон үргэлжиж байгаа ч одоо хүртэл асуудлыг нэг тийш болгоогүй энэ мэт хэрэлдэл суунаа.